За. За за одоо жоохон. Ингээд ийм нарийнхан зам дээр ингээд шуураад ингээд бөглөрөө дундаа ийм хашлагтай. Энэ хашлагнаас болоод одоо ингээд энэ ангийн төгжрөл үсээ гридер ордгоо, техник ордгоо, ковш ордгоо, ухрах ухрахгүй, урагшлах урагшлах гарц байх. Тэгээд хийсэн зураг төсвийн компаниас анхаараач ээ. Цааш цааш та анхаараарай. Ингээд энэ газар нутгийн байршлыг харж ээж энэ замынхаа зураг төсвийг хийж явах бол дундаа хашлагтай юм нарийнхан ганц юм. Зураг төсвөөр нь хийсэн. Гүйцэтгэх компани бол зураг төсвөөр нь хийж байна. Тэр маш хариуцлагагүй юм болсон. Одоо тэгээд энэ жилжингээ одоо мэргэжлийн байгууллага одоо зам дээр хийчих юм байна. Зүгхээ үзэвлэхэд ч хэцүү болж байна. Жохон шуурга шуурлаа. Өглөглөө. За аврагчлаа даа. Ингээ бүр ингээ оолаа ирсэн. Энэ хоёр бол бүр их шүү дээ. Бүр хурдан. Хөөрөх юм. Одоо яаж ковш оруулж ирэх вэ? Ковш грейдер энд ч үдэлэхээр гүлж байгаа. Грейдер төрөхөөр энэ замын хашлага энэ аваа хийчих юм байна. Заатал. Хашлага нь урдал орсон шүү дээ. За ийм хариуцлагагүй зураг төсвөр хийгдсэн. Ийм одоо уул зурлсан байна. Ангийн гүр дээрх уул зур. За салбарын хувьд бид нар бас саналаа хэлж байсан бол замын хөгжил дэвшил ярьсан. Одоо ингээд төсөв мөнгө бага зарцуулаа, дээрээс бага өргүү зардал, бөө эрсдэл, бөө одоо бас эрсдэл дагуулсан юм ажил болсон байна.